За. Би Хүрл Батар сайдаас нэг асуулт асууя. Энэ Монгол улсын төсвийн бүтц тогтолцоонд ойрын үед ер нь ингээд бүтцийн өөрчлөлт, реформ хийх тийм төлөвлөгөө бий юу? Би яагаад энийг асууж байна гэхээр миний сонгогдсон сонгонайрхан дүүрэг нийслэлийн 6 дүүргээс одоо цорын ганцаараа нийслэлээс татаас авч амьдрдаг. Бусад дүүргүүдээс 3-аас бүр 7 дахин бага орлого төвлөрүүлдэг. Гисэн ирнэ эсэргээрээ хүн ам нь 2 дахин зарим дүүргүүдээс 3 дахин их хүн амтай. А жил болгон орон нутгийн төсөв дээр хөрөнгө оруулалтын төсөв огт баталдгүй. Зөвхөн урсгал зардлаа нийслэлээс авсан татаасынхаа хүрээнд ингээд төсөв бүрдүүлээд явдаг юм байна. За би их хурлын гишүүнийхээ хувьд хууль санаачлах эрхээ эдлээд орон нутгийн төсвийг бүрдүүлж төсвийн тухай хуулийн орон нутгийн төсвийн бүрдэлтэй холбоотой хэсэгт өөрчлөлт оруулад зарим нэр төрлийн орлогыг орон нутагт төвлөрүүлэх чиглэлээр ийм зохицуулт хийх хуулийн төсөв санаачлах боломжтой. Гэвч би сангийн яамны зарим одоо удирдлагуудтай уулзч ярихад хэрвээ чи нэг дүүрэгт зориулад төсвийн тухай хуулийн орон нутгийн төсвийн бүрдэлтэй холбоотой хэсэгтэр өөрчлөлт оруулвал Монгол улсын нийт орон нутгийн төсөв дээр ийм одоо гажуудлууд үүсчих юм тал байна гэдэг. Тэгэхээр яг энэ асуудлыг дагнан хариуцж байгаа сангийн яам эх 2019 оныхоо төсвийг ямар байх вэ? Хөгжил ямар байх вэ гэдэг энэ өөдрөг зүйлээ ярьж байгаа энэ цаг үед би яг энэ асуултыг танаас асууя. Нэг дүүрэг зориулж орон төсвийн тухай хуулийг өөрчилж болохгүй нь ойлгомжтой. А энийг та бүхэн ямар арга замаар шийдэж явах вэ? Эсвэл нийслэл чиглэл өгөх замаар татаасыг нэмэгдүүлж ядаж жилдээ нэг 5-10 тэрбум төгрөг тухайн дүүрэг өөрийнхөө хөрөнгө оруулалтад мэдэж тавьдаг байхгүй л энэ дүүргүүдийн хөгжлийн ялгаа чинь арилгахгүй нэ гэдгийг бас энэ тасрамд би танд хэлье. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Цогтбаатарын урилгаар Багнуур дүүргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт сайн сайхны хүсэрэё. Хүрл Батар сайд хариулъя. За Нэмбатар гишүүний асуултанд хариулъя. Төсөв дээр бол бүтцийн өөрчлөлтүүд орж байгаа. Урсгал зардалны 90% та хөрөнгө оруулалтын зардал 10% та байдаг гэсэн бол одоо 19 онд бид нар урсгал зардал нь 75 хөрөнгө оруулалт нь 25% та байхаар оруулж ирж байгаа. За дотор нь бас одоо тэгш шударга байх гэдэг ийм зарчмыг бол нилээд баримтлаж явж байгаа. За сонгийн архан дүүргийн хувьд бол аслагдсан дүүрэг хүн ам ихтэй дүүрэг орлого нь дандаа зардлаасаа бага байждаг. Тэгэхээр зөрүүгээр нь одоо татаас өгч явдаг. Ийм л одоо тогтолцоо байгаа. Тэгэхээр яг нэг дүүрэгт зориулаад одоо дүрм журам өөрчлөлтчөөр тэгэл тэр дүрм журам бусад бүх аймаг бүх дүүргүүд дээр хэрэгжиж явдаг. Өөрөө өөрийнхөө төсвийнхөө төсөө даагаа явцдаг аймаг бол орон нутгийн тоол цөөхөн штэ. Ихэнх аймаг нь зөрүүтэй. Тэгэхээр сонгийн хайрхан дүүрэг дээр хэрэгжиж байгаа тэр арга барил бол мөн төсвийн орлого зарлагаасаа бага байгаа бүх л аймагуудад бас хэрэгжиж явцдаг учраас энэ нь өөрөө төсвийн зардлыг нилээд нэмэгдэх ийм хандлагатай болчиход байна. Тэгэхээр нийслэлийн иргэдийн хурал дээрээ өөрийнхөө тухайн дүүрэг дээрээ онцгойлож анхаар тусгаалan бодлого хэрэгжүүлээ явах бас боломж бол бий гэж үзэж байна. Хүчрэл гүшүүн тодорхой Нямбатар гүшүүн 1 минут хэмжээ. Яг ийм байдлаар л бид нар одоо 20 хэдэн жил явж байгаа хөрлөө сайтай. Тэгээд нийслэл юу гэж ад үздэггүй гэхээр одоо манай Ганболд дарга бол бас нийслэлийн төрийн сангийн даргаар ажиллаж ирсэн. Манай их хурлын дарга хотын даргаар ажиллаж ирсэн. Яг одоо энэ дүүргүүд дээр нийслэл тогтцдог. Гэтэл нэг дүүрэг нь нөгөө дүүрээс ялгаатай юм төсөвтэй байдаг гэдгийг бол уу юу хотын удирдлагууд мэдж байгаа. А гэхдээ нийслэлийн төрийн сан иргэдийн урлаас ямар шийдвэрүүд гардаг вэ? Өгж байгаа татаасыг л дуугүй ав. Юу хөрөнгө оруулалт? Зүгээр тэр цалин цуугаа тавиад л ингээд явж ийл гэдэг ийм байр суурь төр одоо болт байдаг байхгүй. Би энэ хотын даргатай өнгөрсөн 2 жил яг л энэ асуудлаар бусад гишүүтэйгээ ингээд очиж уулзаал байдаг. Эцсийн дүндээ шийдвэр гаргахаар ерөөсөө л одоо ийм байдлаараа л
одоо бараг л хөв тавилантайгаа эвлэрэл гэдэг л ийм хариулт сонсоод байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр таныг нэг онцгойлж анхаарч үзээч. Бид нар бол зүгээр за санал хэлж байна. Учирлаг шүү.